чи харин шударган дэмцэн нөхөр үгүй юу? Дарга. Ирээдүйд бидрийн замд нилээн тээг болох нөхөр байна. Би сая хэлсний та дуулав уу? Хоолч нэгтээд байна. Жин нэмлээч их шиг хүн хуцдаг юм уу? Гүлэг вэ? Шитгээ яах нь? Бас энийг үгүй хэлнэ. Таныг зөвшөөрвөл янцлчих л та. Төрүүчийн ажлыг дуусгаагүй бичиг дарга гэх нь хэлчих. Үгүй та. Би ажлаа ямаг дуусгаж байдгийг та ер нь ирэх биш мэдэн штэ. Чи битгий ийштэй ши өсчээд зүгээр. Төрүүчийн балиартаа заавалсныгаа янцлж чадахгүй хэвчээж. Айгүй чи энэ нөхөртөө өөр газар уулзна шүү. Би тэр нөгөө багцсаад байгаа ярьж байна. Ойлгож байна уу? Тэр яагаад чамд шанцсан санаад байгаа юм? Айгүй болоод найзыг нь хөнөөсөйг мэдчихэж байгаа ч юм бэл юм. Яг мэдэх учиргүй. Гэхдээ би нэг л гайхаад байна. Ер нь ямар нэгэн юмд энэ мэдээлэл авсан юм шиг байна. Яарч үсэн зүгээр. Айгүй тэр чомдын цогцлорыг зарцуулах их мэдлийг авсан байгаа ч гэсэн тохиолдол яа юм биш. Тэгвэл энэ багшийг үгүй хийчих л та. Чи яахраа юмд бол алан хятан цааш нь харуулна гэж ядсан би чи. Чи төрөнхөн тэр заварсан балиар зүйм чи хэн зөвөрлөх юм? Ойлголоо. Таны хүснээр л хий. Чи эхлээд тэр өөрсдийнх нь хамаатан садна. Ойр дотны хүмүүс нь өөртөө татцаа юу. Тэрний дараа учрыг нь авах хэрэгтэй. Заац. Би шатаа явъя та. Нөгөө телевиз дээр шудраг намынхантай хаз мэтгэлцэнтэй. Цагч болж ах шиг. Дарга. Би цуг явъя л та. Чи ямар юм хийдгий? Чи тэр юм хамаа янзал балир заварсан юм сэвэрснийхээ дараа надтай очиж тэр телевиз дээр даатгана. За би явлаа. Бодохгүй. Миний өмнө далдганыг чинь харнаа гэхгүй. Улс төрт чинь өөрийнхөө гартаага хөзрөөр тоглодгийг. Чиний над хөзрийн мат чинь миний гартааг мэдхгүйл явна да муу зүнэг минь. Явъя. Хоёр тэр нь машин авчихгүй баг та. Чи машин авч чаддээ юм уу? Чадахгүй л дээ. Гэтэл гоё шүү дээ. Тийм шүү дээ. Ийм томцлын үдэрдэг ч биш машин тэр нь болохгүй байх гэж. Чи тэгээ машин унах чадахгүй юм биш тэр төмөр хэсгээр яадны. Энд хөвжлөлийг харалтаа чи. Тэгээ дээрээс нь агаарын богт. Энэ Улаанбаатар хот чинь утаан чивж шүү дээ. Тэгэл бөө стресс депресс. Өөрийгөө яа гэж юу их юм санаа зовдгийн. Дэнистэй юу? Яг тэй байтгал нэг ухааштай. Тийм биз? Яста хоцоо. Дэнистэй танаа бэлагаас чи 1000 дахин илүү охин зоё. Наад хоёр хүчс хоц юм уу? А? Эсвэл хотлаа тэгээ нэг зоосны чимээ авчаал а? Зэн зэн зэмэрэл зүрх сэтгэл хөдлөх чам биш үсттэй ч яа. Үгнээ. Хин зүрх сэтгэлээ зоосоор хөдлөх гэдэг юм. Энистэг чи багшинд үг тийм мэдэн шүү дээ. Тэгээд хотлоо дахиад хэцэгч юм ярьж байгаа. Багш одоо компани захирал болсон. Баяжчихсан. Тэнгүү дүүтэй нэлж байгаа. Машин авахгүй болохгүй байгаа юм шүү. А? Чи ямар хөгийн юм ярьдгийг би. Ичээ чи өрөөсөө. Наа нүүр дээр чи. Намайг худалдаж аваач гэж бичсэн байна дээ. Ийм юм дэр үү? Тийм биш дээ чи харахгүй юу? Чиний яхара дандаа ингэж хөдлөөр чүн дөрмжилж идэг юм. Чүн дөрмжилдэг гэснээс. Чи охтуудыг морьших гэдэг штеп. Танаа данистаа чи ер нь ямар морь вэ? За ёстой та бүхэ дэмэн шүү.
чи өөр үд юм шүү мэдв. Тэнийг баячуудыг дуурайж гадна уу бие өвлөх болох үүтэй чи. Чи юу гэдэг юм? Үгтэй. Яг тэр нөхөд таа. Чи яг гад. Чи яг гад. Чи яг гад. Хавч. Хавч. Чуур тавтач. Чи яг гад. Чи яг гад. Чи яг гад. Хавч. Хавч. Чи юу гэдэг? Яг гад байж юм уу? Хавч. Хавч. Чи юу гэдэг? Чи чуур өгдөш. Хавч. Хавч. Яг гад. Чи яг гад. Хавч. Чи найцаага хөнөөсөн сүмний хөнгөөг хэрэгтний ингэрээс олоогүй юм шиг. Одоо тэд чиний эсрэг дайрч эхэл гэж байна. Болгоомжтой байхад илүүлэхгүй. Хайртай хүмүүсээ сайн хамгаалахыг бодоорой. Хайртай хүмүүсээ сайн хамгаалахыг бодоорой. Хайртай хүмүүсээ сайн хамгаалахыг бодорой гэсэн нь ер нь ямар учиртай юм болов? Гото. Шив над руу биш арай хайртай хүмүүс өдөр мэн халдах гэж байгаа юм болов уу? Бурхан минь. Нэрэ. Нэрэ Ануурад минь ягаад ойртоо тагч явуулж байгаа? Тагара, чи наш ороод ирдээ. Цөхөлтөө би ирлээ. Тагара, чи одох явж. Миний ихнэр хүү хоёрыг аав ээж дээрээс бага эсгийг нь яралт өгс. Таны царай бага рүүх чинь ямар нэг муу юм болоог үз. Үгүй ха. Үгүй ха гэж найтч. Үгүй байлгүй дээ. За, чи юу? Мэдлээ цөхөлтөө. Thank you.
болсон ч юм уу. Чи хийчихсэн хоолыг ядчихэд юм уу гэхэд яд цаав. Чамаг ингээд таг дуугаа суугаад юу ч ярихгүй, юу ч хийхгүй байгаад хаа. Надад хэцүү юм шүү дээ. Гэж ойлгохгүй юм. За за байна. За байна. За уучлаарай. Ажлын шаардлагаар ихээс олзон байдггүй. Ажил дөрлөнд авлаагүй. За ямар хэрэгээр явчихна. Ямар хэрэгээр юм. Таач бас тэгж байгаа заримдаа их хүн нээлэх юм аа. Хошигт хана хүний адгууснаас ялгардаг чанар шүү дээ. Ингээд би таныг ер нь залуу мэн гэхүү. Бусдыг дуурайж алтан толго захирлаа гэхүү. Гадуурч сони хевлэлээр нэг шуугч юм да. Гадуур хевлэлээр юу гэж шуугч байгаа надад санаагүй ш. Миний ойр дотны хүмүүс бүгдээр ээл хамаг алтан толго багшаа гэж дуудаж байгаа. Тэгээд ч би энэ нэрэндээ өөрөө дурцаа. Тэгвэл багш залуу мэн. Надад нэр нь үл мэдэгдэх цагт л ирсэн. Танай байгуулгын нэр дээр ч өдөр болгон нэр нь үл мэдэгдэх цагтлууд ирдэг юм шүү. Энэ удаа тантай холбоотой. Надтай холбоотой гэнэ. Харамсалтай аа. Арай та намайг энэ их хөрөнгийг хууль бусаар өөрийн нэр дээр шилжүүлсэн гэж бодож байгаа бол маш том юм дүр үлээ. Тэгээд ч манай байгууллагын бүхий л үйл ажиллагаа хууль хяналтын хүн байхгүй хэвэл мэдээлэхний үнэ хэлттэй байдаг юм. Өнгөрсөн 7 хоногт манай байгууллага дээр шалгалт ирсэн. Чумаг санхүүгийн группээс манай байгууллага руу хэмжээний хөрөнгө шилжүүлсэн. Гэхдээ энэ бүх зүйлийг хөрөнгө санхүүгийн яам болон уул уурхаан яам нь бүгдийг шалгасан юм шиг. Хагуудээ би таны ид хөрөнгийг огт сонирхоогүй байна. Таны найзын үглийн буруутныг хайж явна. Би ч гэсэн энэ бүхний чинь төлөө явж байгаа шүү дээ. Тийм гэж байна. Яа мэ? Тэгэхээр тэр нэр нь үл мэдэгдэх цагтл дээр таны найзын үглэд гэрч болохоор хоёр хүн бий. Нэг нь орсон үггүй алгуулсан. Харин нөгөөх нь амт. Тэр хүнийг олж дорны цаан суулгая гэж бодож байгаа бол дараагийн захидлыг хүлээ гэж бичсэн байлээ. Та юу нэ энэний талаар юу гэж бодож байна? Би юу бодох ёстой гэж? Огтхож гайхаж сонирхохгүй байх чинь. Арай та намаг өөрөө тэр захидлыг бичсэн гэж бодож байгаа юм шиг байна. Магадгүй юм.